Улаанбаатар өвчний дэгдэлт 371 өдрөө үргэлжилж байна. Энэ хугацаанд нийт 14260 хүн өвчилж 13 хүн нас оржээ. Энэ сарын 23-ны өдрөөс хойш халдварын батлагдсан тохиолдол 15-аар нэмэгдээд байна. Өнөөдрийн байдлаар 55 хүн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаагийн 32 нь халдварт өвчин судлалын үндэсний төвд, 13 нь аймгийн эмнэлэгт байна. Засгийн газрын 2025 оны 1-р сарын 29-ны өдрийн тогтоолоор хурдан морины уралдаан Сунгаа Үсрэгэнд 18 нас хүртэлх хүүхдийг аливаа хэлбэрээр оролцуулахгүй байхаар шийдвэрлэсэн. Гэвч хууль зөрчилсөн үйлдэл орон нутагт бүртгэгдээд эхэлснийг хүний эрхийн үндэсний комиссаас мэдээллээ. Тодорхойлбол Хөвсгөл аймгийн галт суманд морины Сунгаа Үсрэгэний үеэр хүүхэд мориноос унаж нас барсан явдал гарчээ. Дорнод аймгийн халах гол суманд 21-ээс байгалийн гамшигт үзэгдэл болж зам даваа хаагдаж, айл өрхийн хашаа малын бэлчээр засанд дарагдаад байна. Тиймээс зэвсэгт хүчний анги салбарууд засанд богдсон зам давааг нээх, хүн бүл цөөтэй малчин өрхийн өвлжөө хунгарсан засыг цэвэрлэх, нүүлгэх, аймгаас явуулсан хэвэг тижээлийг түгээх ажлыг тус гүйцэтгэж байна. Зам даваа хаагдсан учраас албахагчид өөрсдөө замаа цэвэрлэж, айлуудад хүрч очиж байна. Гэрч хохирогч хүүхдээс мэдүүлэг авах зориулалттай хүүхдэд ээлтэй өрөөг байгуулж, хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын ерхий газрын харьяа 3 баршилд бүрэн тохижуулж хүлээлт өглөө. Үүнд Чингэлтэй дүүргийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын хилтэс, 108 шуурхай тусламж хамгааллын төвийн дэргэдэг түр хамгаалах байр, Баянзүрх дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн хамгааллын хилцийн дэргэдэг түр хамгаалах байр тус багтаж байна. Налах дүүрэгт мал эмнэлгийн хяналт ариутгал халдваргүйжүүлэлтийн байгууламж ашиглалд орлоо. Ингэснээр Улаанбаатар хот руу нэвтрэх мал амтны халдвар төвчнийг хязгаарлах боломжтой болж байна. Нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар барьсан энэхүү байгууламж нь 480-131 м2 талбай бүхий 18.8-ыг харьцах нь 24 м-ийн хэмжээтэй. Зойргүй нэг давхар барилга юм а. Тус байгууламж нь шалган нэвтрүүлэх болон агуулгах, худгийн барилга, малын хашаа, сарвчаас гадна ус болон цахилгаан хангамж, ариутгал татварга, гадна тохижилтоос бүрджээ. Бюродод Баавгаас сурчлын бүс рүү орж ирсэн явдал гарлаа. Тэрээр Кабан аймгийн автозамд гарч ирсэн байна. Улирлын энэ үед тодорхойлбол 3-аас 4-р сард Сибирийн ой тайгад Баавгаас ирж эхэлдэг. Харин эртсэрсэн зарим нь хоол тэжээлийн дутмаг байдлаас болж сурчлын бүс рүү орж ирэх явдал гардаг байна. Цагаагаар хүйтэн байвал тэд ногоо цухих хүртэл унтдаг байна. Ice Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.